Kimbe. Harap mı? Rugne. Aya. Andımın çi. Halgımın tokşoç. Харин тавтар согтлоос танаа тарын нэвтрүүлэг хэлж гин. Одоо бүгдээ нэгэн айлхыг зорж очино. Гэхдээ альва айл өрхийг гэрийнхэн эзнээс эзнээхээ нэрээр нь дууддаг болохоор яг хэнийх гэдэг айл нь би хэлж мэдэхгүй юм аа. Гэхдээ энэ герт цэцгээ гэж миний мэдж байгаа бол цэцгээ гэдэг нэгэн бүсгүй байдаг. Энэ бүсгүй бол кино урлагт бас нийгмийн бас идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг ийм нэгэн бүсгүй. Facebook-ийн орчинд бол олон олон бас бүсгүүчүүдийн хүсэл тэмүүллийнх нь бас илэрхийлэл болсон ийм нэгэн бүсгүй байдийн тэгээд гэрт нь ороод хоны гэж асуугаад үзье. Гэрийнх нь хагийг бол найзаар нь залгуулсан. Тэгээд эмэгтэй хүний гэрийн хагийг бас найзаар нь залуух жоохон бүдүүлг юм. Гэхдээ найз нь бас нэрээ битгийлээсэ хэлээрэй гэж хүссэн. Тэгээд яг үнэндээ бол хоноолохгүй гэж мэдэхгүй байна. Бүгдээрээ зориглаад асуугаад үзье. Явда гэвэл би чинь яна. Цэцгээ. Сайн байна уу? Би 25-аас явж байгаа ма. Хайчих үү дээ хүүхдүүд тий. Би сайн байна уу? Би 25 дор суглаж явж байгаа. Сайн байна уу? Тэгээд хананх ерөөсөө л өөрөө чинь зорж ирсэн. Хотлон хүний юм яриад ирсэн яах юм. Өөрөө чинь зорж ирсэн. Танаа танах гэж ирсэн. Тий нийгмийн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд тав уу солонгоо залуу хүмүүс байна. Тий. За. Бага сайн байна уу? Сайн байна уу? Сайхан уу? За гар уучи. Хаалганы сандаас яах вэ? Харин тий. Хараа. Сайхан уу? Сайхан уу? За орох яах вэ? Эхлээд муу санаа ярилцъя гэдэг шиг. Яг хонох бол тэр зөвшөөрлөө авчаад тэгээд яг өнөөдөр танаад очиж төх үзцгээ. Сайхан тав уу солио залуу хүмүүс шиг. Тий. Айдс хүүхдүүд, мэл хүүхдүүд гажиж ихээр тийм ууха үйлдэлтэй юм шиг. Зүгээр зүгээр. Болно болно. Хаа нэг. Тих үү? Тих. Гэлээ лаваа. Одоо ирсэн юм чинь зориод. За тэгвэл ингээд бүгэ тайлчих. Эсвэл савдаг байна уу? Жаа 20 ороод ирлээ. Тий. Хаягийн үйлээ гэдэй. А тийм үү. Харин яг ихтэй битэл ирэхсэн. Аа. Нэг тийм бас жоохон бүдүүлэг юм аа. Эмэгтэй хүний хаяг заалах чад тегээд ороод ирэх чи айгүй бүдүүлэг юм. Тий. Гэтэ найзтай намаа гэж бас битэл ирээ гэж хэлсэн. За. Тий. Тэр ихгээд ноцолч явуучлаа. За. За. Миний одоо хай гэрээ. Айгүй сайн биш дуусна уу? Ихтэй хүмүүс ирээ. Би айгүй найс хандтгүй юм анаа. А тийм үү. Тий. Тэгсэн чи айгүй сайн. Айгүй нутгийн дотор хэмээн үү? Яа, зуртар гартай хам уу? За. Тухтай тухтай танилцсан явлаа. За. Тэгээд за. За орой. Яна. Сайн сайн байна уу? Ингээ ороод ирд юм биш үү? Энээр ингээсээ. А нэр ингээсээ юу? Худлаагаас гэж боддог байсан юм уу? Худлаагаас гэж боддог байсан. Заримдаа нөгөө нэг жоохон итгэдэггүй байсан байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь үнэхээр ороод ирд юм байна. Яна яалах засцсан надад 50 юм юу аа гэж бодож байна. Хөөе нэр манай ялх нэр мөнгө тавьж амжаагаа ааш тийм хүмүүс. Тий. За за тэгэл. За тийг юм байлаа. Яс эйтэн өвчтэй дээ. Энэ пост олцсон одоо юм. За бүр амар зааш байш. Гэтэ хүмүүсд энд илүү байх нь байна тий. Тий. Ма болцсон ч болно бүр. Болцсон ч болно. За за айлхлаа. За ори. Дараагийн дугаар танаад. Танаад. Ерөөсөө танаад. Эх хосо ирдгүй юм гээлээ. Гоё юм би. Танаа гэдэг цай. Ямар гоё. За, энэ кофе байна. За, орж ирэнгүүтээ тэгээд реклам реклам хийгээд ирэх гэж бодоо. Зүгээр цай. Би чи билэг өгөөл байвал аваа л юм. Аа, за, за. Ашгүй ашгүй хаяад. Одоо энэ богцтой цай өгч чагаа. Уян гоё. Ойр зур дэлгүүр гарах та. Гэхдээ бид нар одоо тэхээ байж таа, тий. Дээр үү. Дээр үү ингээл гоё юм. Ингээл гарах таа гардаг. Тий. Баярлалаа, ямар гоё. Шинэ жилийн баргал жанхны ураг амсгал орсон байхад анхны билэг авлаа. Баярлалаа. Танай гэр таны ирт орсон байна. За. Цаа. Энэ гээ за тгий. За сууж сууя тий. За тгий. Айлд орж ирчээд одоо элдв юм асуугаад одоо. Энэ гээ хэнийх гэх вэ? Одоо нийх гэд хэлвэл. Одоо бол цэцгийн гэр. Цэцгийн гэр. Миний гэр л юм уу та. За за. Одоо цэцгээ ямар ажил албаас чинь?
Одоо бол яг төсөл хийчихдэг. Тэгээд PR төслүүд бичиж, хөрөнгө оруулалтын төсөл мөн бичиж, дахиад дээрэс нь фитнес клуб ажилладаг. Тэгээд худалдааны бизнес бас хийдэг хажуугар. Яаж амжуулж байна энэ хүмүүс? Тэгэл айгуу нуу миний артлыг манай ихтэй айгуу сайн авч явдаг. Тэгээд ихч маань ингээ клубээ, тэгээд дээрэс нь худалдааны бизнес нуу менежер энтрүүтэй харьцтай авчдаг болохоор айгуу амар. Тэг яг одоогийн байдлаар бол яг нуу төвхөнцөн доктортой орлоготой болсон, зарлагаа мэддэг болсон. Болохоор нэг сардаа нэг 4-5 удаа очиж үзэгчжээл. Тэгэл яг бичих ёстой төсөл, ажиллах ёстой шинээр авсан төслүүд дээр ажиллаж байна. Ерөн зүгээр ингээд орнотхоос ирсэн үү? Эсвэл ингээд онгоон хотын хөөхдөө аль сургууль төгсөж хаагуур явсан? За би Уна Улаанбаатарын иргэн. Тэгэд аавч хоёр манай аав маань дунд гавих, ээж маань ус нутгийнх. Тэгэд Улаанбаатарт төрж өссөн. Тэгэд Монгол Улсын их сургуулийн эрх зүйч арь төгсөөд, тэгээд дараа нь Америкт олон судалтай банк санхүү мэрэгчлэр магистр хамгаалаад, тэгээд Монголдоо буцаж ирээд ажиллаад банк хөрөнгө оруулалтын банкны брокерор нэг 4 орчим жил ажилласан. Тэгэл ер нь ажлаагүй салбар аргалж үлдээг баа. Тийм, заримдаа нэг кино байна тоглочихвол. Заримдаа нэг кино байна тоглочихвол. Тэнцвэл хадаг кино фестивал энэ төр яваад исэн шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр айгүй өндөр түвшинд хийгдсэн кино аа гэж би ойлгосон. Гэтэ яг үнийг хэлэхэд би үзээгүй, үзэж амжаагүй. Тийм. Одоо чинь киноны тэр урлагт одоо чинь бас амжилт гаргаад явсан байна, тийм үү? Хадаг кино үндсэндээ бол одоо бараг чигдээд юу гэдэг 2006 онд 12 жил болсон байна. Тийм байна. 15 онд кастинг доо тэнцэл 16 онд хийгдээд гарчсан билэгсэн гарчсан кино аахгүй юу. Тэгээд нэг төр курс аятан багта тоглож исэн. Тэгээд дэлхийн 165 орны кино фестивалудаас шилдэг грампри шагналуудыг авч исэн. Тэгээд мөн төршлийн Венецийн кино фестивалаас Ази арслан том ирээдүйн Ази арслан авсан. Тэгээд миний хувьд ч гэсэн нэг Азийн шилдэг жүжигчин болж исэн 18 настай 19 настай байх юм уу да. Ийм бай. Тэр зүйлээр л илүү сайн мэдхий юм. Түүнээс биш одоо юу гэдэг нь брокер байсан бус зүйлийн сайн мэдхгүй юм да хүмүүс тий. Тий, ер нь аль яг тэгдэ намайг нөгөө жүжигчин гэж л бодоод байдаг зарим нь эсвэл нөгөө хөтлөгч гэдгээр нь ч юм уу тий телевизэд ажиллаж байсан гэдгээр нь ч юм уу эсвэл одоо болохоор яг нэг юмд өгч ойлголт нь болохоор хүн тураадаг гэдэг ч юм уу нэг тиймэрхүү байдлаар ойлгогдоод байдгийн гэсэн. Тураа гэдэг яг ямар ойлголт юм бэ? Хүний яг турах гал хүн өдөр шөнө хүн ингээл дэглэн барих нь юм уу? Эсвэл шоу ингээл өдөр шөнө хөдөлгөөн хийх юм уу? Турна гэдэг нь болохоор яг хүмүүс л турна гэж яриад байгаа. Яг миний хувьд болохоор үнцэн ойлголт нь жишээ нь яг төрсний дараа бол хит хилүүдэлчинтэй байсан. Тэгээд дээрэс нь сахар маань 12 хүрсэн байсан байхгүй. Яг төрхийн өмнөх үед болохоор 18 хүрсэн. Дөрөвс дэшээ байж болохгүй шүү дээ. Тэгээд эрүүл мэндийн хувьд бол энэ эрүүл оо амьдралын хэм маяг юм уу та. Ер нь эрүүл хүнсээр хааллаад заавал эрүүл гэдэг нь ингээл өвс идэл тэ ус уугаал ингээл мах идэхгүй ч юм амьдргээд байгаа юм шиг. Амьдралын хэм маяг жижигэн жижигэн зүйлийг оруулаад ахаа дээрэс нь авахыг наваад ахын ажилтгай л болох хэрэгтэй. Тэгэд илүү хэмнэлттэй амьдрна. Илүү амар байна. Тэгээд өдөрт 4-5 удаа хоол идэнэ. Тэгэд адаглаа шинжилгээ өгөхөд бүх юм чинь хэвэн байдаг. Балансттай байх хэрэгтэй байхгүй юу? 4-5 удаа надаас хийдэж чинь тээ. Тийм. Би бол хэдэлж шүү хүмүүс бүр ингэ асууж чи ямар хит юм бэ? Би иддэг гэд бүр ингэ. Аа. Амар хитдэг. Тэгэхээр би турах ойлголтыг хүний энд байна уу гэж бодоод байна. Сэтгэлтэй байна уу? Стресстэй л идэл. Тэгээд идэхтэй ингэ юм жаргалтай иддэг. За хоёлаа нэг тийм хөрш хоёр ингээд нэг хүн хүнээ суулбаа болж байгаа шиг яриад яг байна. Гэр төрийн гээд танилцуулаач. Цэцгээ гэртэгээ танилцуулаач. За энэ миний гэр. Аа. Миний ахаа байж байгаа за. Отох агата нэмэрдэг. Таханас эхлэхүү. За ингээд энэ манай бохон дахиллэн тэгэд аавын өгчсэн. Аавын нөө ах тустай гарахад өгчсэн. Би хоёр тоо нүүжж байгаа. Анх бол 8% лизингээр байр аваад тэгэл ах яг бусттай адилхан амьдрах гэж үзсэн. Тэгээ энэ ганжуур данжуур гэд номыг үзүүлэх зүг баг. Одоо энэ хоёр дахь бот хэвлэлийг манай наах зэгч болон манай үеэлүүд ингээд хийдэг. Тэгээд бодит хөрөнгө оруулалтаалаад ганжуур данжуурыг яг ганжуур данжуур чинь нөгөө шарын шишин дээр бол ингээд яг төвд хилэрэдэг швэ. Тэрийг акрилик хил руугаа буулгаад ингээд хийсэн байгаа. Энтиг орчуулгаас тэгээд одоо хоёр дахь нөгөө эдишн гарах гэж байгаа. Тэгээд энийг амарч үзүүлэх хэрэгтэй. Энэ бол бидний хувьд айгуу тийм барах штай үйл явдал манай үеэлүүд бол наах зэгч хавд. Тэгээд манай бурхан тахилвэн. Бурхан шгшинтэй монголчууд яваад л наач аягүй чухал штэ. Ганжуур данжуур бол тэгээ. Харин манай ганжуур данжуур маань жоохон далигч. Энийгээд ихшлээд биш нэ. За түрдэ энэ зүйлч тийм лөө. За. Тэгээд ялка өвч төр зассан. Манай охины аав 4 жил авч өгчөөс ялк. Тий. Тэгээд шинэ эрт дуур амьсгал орсон байна. Тий, ер нь Christmas алхаж болохоор шинэ хүүхэд нөө эн тэрнгээр явган гот ялк гэнэ гэдэг. Тэгээд нэхээ тахаарч яа. Тасгаас өрөхгүй. Яг өч төрслөөс орж ирэв. Тэр хаалга хийнгээ зассан. Тий. Энд нэг
нөгөө миний нөгөө Азийн шилдэг жүжигчний цом энд байна. Аа, энэ юм уу? Тий, энэ нөгөө Сваровский цом л доо. Ара харуулбал телевизэр ер нь ингэж харуулж байгаагүй хаа. Нэ бариад үзвэл нэлээ хүнд. Оо, тийм байна. Тий, нэг дөрөв орчим хил хөрнө. Тэ Азийн шилдэг жүжигч нэгэ Битус Сваровский. Тэ энэ нөгөө киноны кадр байгааз. Тийм байна. Тэгээ best female actor гэдэг энэ дээр шилдэг эмэгтэй жүжигч ингээ бичсэн цом байна. Тэр том нэг дивсэн хэн байсан бэ одоо жишээ. Нэг тухайн үеийн тэр байсан, тэрэн тоглосон тэр байсан гэж хэлээ. Тийм үү. 50-ны аяг алтартай жүжигч байсан. Тэгээ Bollywood бие одоо энтгэг аяг алтартай жүжигч байсан. Тэгээд нөө CCTV нэгээр тухайн үе цансар кабелаар яг шууд амжилттай манай найз нар тэмчин зүсээ би нөө хэл авахгүй тухайн үе англи лөөч авахгүй. Hello гэдэг. Тэгээ юу ч болж байгаа мэт зүйл ойлгохгүй ингээл. Тэгээ Монголын нөгөө нэг Сингапур цагаан Монгол улсын элчин сайдын яам консулын газрууд бүгд ирээд орчуулагч болно. Тэгээд туслахуудаар өгсөн л дөө. Энийг сая Mongolian connection дээр надад гартаалсан. Сайн дүргийн ажилт малсан ч нэрээ. Тэгүүд одоо ингэн. Өх. Одоо ингээ Азийн шилдэг төвчин болчиход одоо л болж байгаа юм уу? Тэгээд эсвэл юу ч хийгээгүй нэг хөксчүүл маань ингээ байж хахад аваагүй байхад Аа. Ийм охин аваадахтай яад юм. Гэж ч бас хандна. Тий. Энэ хандлах шагналын тал дээр залуучуудын хандлага янз бүр л байх юм. Гэхдээ жишээ татхна. Майкл Джек, солин төрийн эсвэл Майкл Джексон гэдгүү үстэй. Энэ ш татаа нэг сонин сонин хандлага. Нэрэд юм биш тий. Гарддаг. Энэ зүгээр шагналын тал дээр ямар ойлголттой байдаг вэ ер нь? Би ер нь нөгөө залуучуудын алтан медаль л тэрийг авчихсан. Шилдэг залуу алтан медаль. Тий, шилдэг залуу алтан медаль 2000 онд юм дий. 11 онд хавцаа авчихсан байхгүй. Тэрнээс хойш ер нь Монголоос шагнал ер нь авч үзээгүй. Тэгэд нэг яг таквондо макен доорч юм уу тиймэрхүү ямар нэг ганц нэг медаль зүйтэй тавна. Түүнээс шал яг ингээд яг усаас юм гоё нэр хүндтэй зүйл авч үзээгүй. Тэг миний хувьд бол энэ бол асар их нэр хүнд. Ягаад гэвэл энэ чинь төрийн сүлд энэ дээр байгаа тий. Солин тэргүүний ажилт ингээд би соёл урлагаа төлөөлж явж байгаа хүндтэй хүн энийг боллоо гэсэн үг. Тэгээ бусад хүлээж авна уу намайг олон ус хүлээж авна уу яг өөр өөр хаа нөө хүн хүний харах үнцэг хамаасах уу гэдгээс болох. Айл болоод нөгөө жил гарал болж байгаа. Тэгээд бас тогтчих гэж айгүй хэцүү байд юм аа. Нимхтэй юм чинь ганцаараа ингээл юмудаа өөрөө л. Тэгээд энийг аваад за дараагийн цалин дээрээсээ энийг ингээ мөнгө хураагаад энийг аваа гэдэг. Одоо хэрнэ жоохон тогтчих амжаагүй л байгаа. Цэгийн хөвд яаж тогтчулж байна? Нүсэр байхдсан бол мөнгө их орно. Айгүй хэцүү. Тий. Тэгээд яг уу нөгөө яг бол манай ээж бол надад айгүйх тусалсан. Яг чи үнэ хэлэхэд тэгэл ядаж нөгөө энэ бойдон миний унтахны өрөөний орыг аваад өгч байгаа байхгүй. Тэгээд айгүй сайхан туслаа. Тэгээд зээл аван те нөгөө нийгмийн татгалаас ач юм банкнаас ч юм уу ингээд алхам алхмаар багалж жил тогчулсан хаа би яг байранд орчоод нэг 3 сар орчим хөргөч зургт байсан аюугцсан байлээ. Тэгээд сүлдээ ингээд махаа ингээд балкон дээр оюутан шиг өүлгөөдэй дэж аюу хөрхөн тэгэл ингээд хоб гэж авчаад. Тий нэгж амьдэрсэн ч юу яа. Гэтэ яг болж л байна. Яг урд нь 8% зээл хамрагдал ор хорнтой болж исэн бол өнөөдөр хүн хөдөлмөрлж яхад болдог юм байна. Шудраар хөдөлмөлөд өөрийнхөө олж байгаа хэмжээндээ олж байгаа юу гэдгийг ер нь бол яг л хүүхдэд л орчин хэрэгтэй байдаг учраас ямар ч нүхтанаас жоохон гэрэч юм уу те амьдрах орчноос ч гэсэн баг багаар сайжруулъя гэдэг байдлаар гой машин авч унснаас илүү миний хүүхдэд илүү эрүүл орчин амьдрал илүү таатай болов л гэж бодсон шүү. Тэгэл хичээж байна. Би ч бас тэгж бодчихъя. Ийш л хөдөлөө. За. Энэ газар нутгаар руугаа хэр ерөнхийдөө цаг зарцуулж чадчих. А баанг. Баанг. Тий өглөө заавал хүүхдэд ядаж сериал идчихэл гарна. Тэгээд би бол нөгөө юу гэдэг гадуур нэх ер нь хоол хэрэг гадуур ажилтаа байгаас шалтгаална. Сүүлийн сар бол аюу их ажилтаа байлаа. Тэгсэн ч гэсэн яаж ажиглал нөгөө айтахын мэдчихийг хүсдэг. Тэгээд гэрте бол баян хоол гэж байна. Баянгийн нөгөө аав, баянгийн мах аав. Одоо идэж маань ирж байгаа дундгаас. Тэгээд идэшээ бэлтгэн юмхтэй хүн ч гэсэн дээ яг ахトゥ хамаатан садан маань туслаад бүгдийг гаргаад бэлдээд идэхэд бэлэн болгоод өгчдөг. Ямар ч гэсэн идэж маань энэ жил идэж ирж байгааг би яруу авч байгаа. Яруу авч байгаа. Яг л тааруулж авсан байх. Тий. Яруу тийм байх. Тэгээ илүү гарсан дээл хүмүүнд нь туваагаал өгч тийм дөө. Аа. Нэг нотлонгийн билүү дээ. Би сая нэг орчлон сургалт дээр лекц орсон чинь тэр хүмүүсд нөгөө надаас асуулт асуугаад миний интервью ярьцлагаа өгөж байгаа. Та жилийн өмнө нэр ингэс цагаан өнгө галтгаатай олмоор ингэ нэвтрүүлгээр хэлжсэн. Та болцсон байлээ те. Тэгсэн байхгүй. Тэгсэн чинь би нэр ингэ ботсон чинь нэр би болцсон байна гэдэг. Аа зөө зөө зөө. Тэгээд ямар ч би галтгааны аваар тартай. Ээ дөө. Ундаа гэж чинь хөөш хоёлоо танилцъя. Чамайг ингэ гэдгийг.
За уучлаарай, уучлаарай. Аа, жоохон бишүрх нэ минь яах. За яах, хамаагүй, хамаагүй. Бишүрхлгүй яах юм те. Өмнө нь яг л тоо. Хоёр нөхөр ороод ирэхэр чинь. Галтгааг одоо чинь ерөөс имптүүн орчин гэж ярьдаг шүү дээ. Гэхдээ сүүлийн үеийн хандлага шал өөр болсон. Одоо бидний залуучуудын үе бол. Тэг шүү дээ, аа, мөнгө болсон. Тэр энэ чинь. Энэ яах. Дүгээ аваад гарч. Имптүүн энэ заавал юм байна те. Байх ёстой юм 100%. Ажлаа хиймээр энэ үе найзаа. Аа. Ах сухтай их нөхөр хоёр хэзээ ч тийм ярьдаг юм шүү. Тэжтэй. Тэгэхдээ суусныхаа дараа юу гэдэг амьдрын өсгөр. Би чиний боолоо. Тэ? Яа би бүгд хийж чадах. Яа би бүгд хийж чадах. Чи хоол хийлдэ. Гэхдээ тэнгуут нөхөр хийжээч өдөрсөн тэгж хийлдэг тий. Гэхдээ тэгвэл чи яа наа мөнгө олох гэдэг. Аа. Тэ? Тэжтэй. Тэгвэл чи наа мөнгө олох гэхээ болчих тэгвэл. Тэжтэй. Эсвэл би мөнгө олоо чи энийг гоё ар амьдралаа нам авч яваач гэж хийжээч гэхдээ эрэхтэн хэлэхгүй. Ялцлгүйгээр суудаг аахгүй. Ялцгүйгээр суудаг. Гэхдээ сүүлийн хандлага залуучуудын хандлага болохгүй гоо. Тав тав штэ. Аа. Мөнгөч хөлийн халуун чи шал аваа. Аа. Эргэж шийдэг. Эргэж шийдэг гэдэг. Энэ хандлага юу гэж боддог вэ? Би Facebook дээр ерөөхдөө өөрөө чинь харсан. Аа. Аяга олон эмгтээчүүд авах юм бэл. Тий. Маш олон эмгтээчүүд. Тий. Өнөөдөр яг одоо юу гэдэг зөрчлийн тухай хууль болохоор юу гэдэг гэрт нэг жаах үйл ажиллагаа орж ирээ цагдаад багшаа нөхөр чи аа. Нөхөр яагаад гэдэг. Тий. Нөхөр л өч хэлээд байгаа шүү дээ. Эмгтээ хүн бас өдөж ааш тирч хамтран хам эргэтэн байгаа даа шүү. Хам эргэтэн байгаа даа шүү. Одоо ихтэй одоо юу гэдэг магадгүй цэцгэнөөг энэ яасан хөгийн ирвээ тий. Хөгнүүдийн яалал нөхрөөд өмөрөөд байгаа юм уу гэж. Би заримдаа нөхрөөд бас өмөрөөр санагддیں۔ Эмхтэн эмхтэн өмөрдөг шүү дээ. Энэ тал дээр зөвөр юу гэж боддог вэ? Олон 100 мянган 100 гаруй мянган байх шиг байлээ. Бага. Тийм, тийм олон эмхтээчүүд тэнд ирчүүд ч байгаа. Энэ тал дээр нь ямар бодолтой байдаг вэ? Энэ хандлагат яаж ханддаг вэ? Аа. Ерөнхийдөө ингэж харж байхад бол Монгол бидний нөгөө цаанаасаа нэг магтсан байдаг шүү дээ. Эр хүний хямралтай гэдэг ч өөрөө айгүй агуу зүйл байхгүй. Бид нэр тэгэл одоо юу гэдэг хаанаас хатна гэтэлтэй ингээл одоо бид нар чи яаж сух уу хиний дээр гарч цаг хиний доор алах уу хиний дээр нь гарч алах уу бид нар мэддэг нөө хүндлэх хис хүндлэх хас гэж байгаа штэ. Тэгээ тэрийг аюусаа харж авах хэрэгтэй юм шиг. Тэгээ эр хүнийг бол ямар ч үед бол аюусаа ойлгодог юм хүн хажууд нь байх хэрэгтэй. Ахаа дэрэс нь эмхтэй хүнийг яг эмхтэй хүн шиг таад ойлгох хэрэгтэй юу хэцүү байхгүй бид нар аюу хэцүү хүмүүс ш нөө таврын солих шиг. Тэгээд тэрэн дээр бол аягуулсан ярилцгал хэрэгтэй. Надад ч ихсэн амьдралын хатуу хөтөө зөндөл байжсэн тий. Ойлголцох уугүй юу гэдэг дээр тулахад яг аль нь буруу зүг их мэдэхгүй байдаг гэсэн. Тэгээд ингээ харахад бол ерөөхдөө би биенийг олно гэдэг энэ хорогийн хамгийн том хэцүү зүйл юм болов уу гэж чухал нь бас тий. Хамгийн хэцүү хамгийн чухал. Одоо бол ингээл гэрлэгвал ярьж байгаа шүү дээ орой тий. Нэг бүлтэйсэн орой очонгот ихнэрний хоол хийцэн байна. Тэр нь заавал олон төрлийн ногоотой хаал аль бүгөө зүгээр нэг гурил нь мах а гурил хай усна хайцсан байх ч гэсэн амттай сайхан гэдэг шүү дээ. Тэгэхээр би нэг олох айгуу чухал. Тэгэд олдвол тэрэнд агиух төвчээр гарах хэрэгтэй. Тэгэд нийгмийн бухимдлыг гэр бүлдээ гаргадаг эсвэл найз нөхдийн бухимдлыг бид нар хитрхийн нүү өр нэмгээ усад болохоор гаднаас авсан энергийг гэрлөө аваад орчдөг юм шиг санагддаг байхгүй. Ажил дээр тавартай байвал тэр уурыг гадаа жоохон алхаж чаа гаргах чад гэртээ ор. Хэрвээ таны ажил бүтэхгүй бол заавал тэр уурыг тэгээд их нэртэ үзүүлэх гэж хэрэггүй байхгүй. Тэгэхээр ингээд агиу хүлээцтэй хандах хэрэгтэй. Гой хүлээцтэй. Тэгээ би бинийг сонсоод нэхгүй. Над одоо ингэж боддгийн ер нь ингээд залуучууд ингэ харахад 7 хоногт нэг удаа яа гэм хөлтөлцөд 8000 төгрөөр 2 билет аваа кино үзэлтэй. Тэгээ би бинийг сонсох юм ойлгох ярилцах тийм боломж би бинд олох чийвэл залуугийн амьдрал илүү гоё болох юм байна. Би ч гэсэн дахиж тэгж боддгоо гэж боддог. Танай эцэг жимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ. Оо хүрээдрөө. Хайра танаа цаг ууйда. Юу гэнэ? Гэртеэж юу яриад байна чи? Миний часан цаг хилээд байгаа мó? Дэлгүүрт танаа гэдэг юм шин цаг ирчих. Оо. Одоо манай гэрийн цай танаа цаг болсон. Цайны их орон Шри-Ланкас ирсэн жинхэнэ байгалийн гаралтай цай. Манай гэрийн цай танаа цай. Yesterday is the best cappuccino. За унлахны өрөө. Тэ өрөө. Унлахын өрөө. Аа. Гэтэргүй. Агалтж байна уу? Тэгж. Орж ирэхэд шууд хашгирч байна гэдэс. Тийм ээ нөө. Тийм байна. Айгүй энергитэй зураг бай. Ямар юм мэдрэмжтэй. Тийм. Энэ зургийг би бүр тийм байна. Бүр айгүй сэтгэлээ өгөөд нилээ хүсчихэж авсан зураг. Тэ би ерөөсөө юм уран зураг гэдэг юмд ерөөсөө би мөнгө төгрөг уртан зарч үзээгүү. Тэгэд ингэж бас дурлж зураг авч үзээгүү байхгүй юу? Хичнээн амжилттай байсан ч гэсэн дээ ерөөсөө зургийн мөнгө өрнө гэж өөрөө төсөлж бодож байгаагүй. Хүлэгт гээд зураач хүүхд байгаа. Айгуу мундаг.
Тэгээ одоогийн Монгол Улсын ерхийлэгч Батулгын баг хөө хүлэгтийн зурсан зураг. Тэгээд түүний бас анхны удаа борлуулсан зураг нь. Наа хөдөлж авах. Тэгээ би их ч дэдэж чиний юм үнгүй авахгүй мэдөө гэд. Тэгээд заа гэд хойло өнө тохироод аяг хөрхийн бизнес хийгээд ах шиг ба. Тэгээд яг энэ зургийг би заавал аваад. Тэгээ энэ зургийг би авахтаа хэлчихсэн их чинь би нэг авчаад нэг 4 сар офисынхаа өрөөнд тавьсан байхгүй юу. Тэгээ би энэ зургийг зүгээр энэ төртөө байлгаж амар гоё гертэ болохоор би них гоё ингээд том өрөөтэй болох юм бол би өлгөнөө гэд. Тэнд битүүхэн миний өрөөд л ирсэн юм шиг ба. Тэгээ тэрийгэ биелүүлээд яг энэ нэг хамгийн хинд авчирч энэ зургийг өглөсөн. Зүгээр ингээд хажаа шууд ингээд цохоод нэг юм шууд анхааралтай очив тий. Харагдаж байна уу? Хайлт ингээд задгаж үсээ санаастай байгаа л надад санагдчих. Тийм баа. Гэрээд очиулж байгаа нэг юм авчирч тавьсан чинь энэ одоо юу далгач малгач вэ гэж хэлээч. Юм төмөр зүүзин гэдэг нь эн чинь ээж ингээд сахиусан тэнгэрийн хаахгүй тий. Сахиусан тэнгэр нь хайчсан голт нь байхгүй л гэсэн доор нь унтчихсэн шүү дээ. Аа. Гэж бодоод тэгээ би энэ дээр ингээд юу тийм манай цэцгээгийнх гээд тэгээд энийг энэ гацур онтыг манай охны аа маань хийж өгсөн юм аа гэдэг талаас нь вирус асуугаагүй уучлаарай. Имхтэй хүн болгон сахиусан тэнгэр байхыг хүснэ. Магадгүй. Тийм. Мэдээж. Тийм. Гэхдээ тэд нэр тэр сахиусан тэнгэрүүд хизээч талхчаа гэмтэй хийх хүсэхгүй. Хин нэг нэр гэмтэй л хийх хүсэхгүй. Аа. Одоо жишээ нь цэцгээгийн хувьд талвч хэр тэнгэр дивж байгаа вэ? Шууд чи угаасаа нутаг буцаад хэрэгтэй талвч нь өднө ингээд бүтэн болоод өнгө цсаад ирдэг ч тийм. Долоор нэр яваад хэрэгтэй. Тэгэхээр гимтэл байсан л ах магадгүй. Гэтэ одоо засарж байгаа жил ирэх утсан нь идэгч нь гэсэн үг тийм. Чадлагын хэмжээгээр жижигхэн чамаагууд талвчтай байж магадгүй. Гэтэ яг миний тойрогтой энэ бол миний чадлаар дивж байгаа талвч л ах. Ямар ч ус хөссөн өндөрт ямар ч зүйл аваач байгаа л. Тийм. Аа. Ям бай. За. За энэ тэгээд миний онлохны өрөө ийшээ бол тэгэл хувц моцны хэрэг байх туу. За яг хөөе. Гэтэ дадад бол үнэхээр энэ сонирн биш. Тий. Гэхдээ нөгөө нэг үсгэл нэг ороод үдчихгүй яардаг. Гэж яана. Хайлт ороод гарыг. За хайлтсан шагаа тийг үгүй зүгээр. За тий. Нөх ойлгохтой юм байхгүй дээ. Би нөх амар нүр мүрэ боддгоо болохоор амар жоох юмтай. Аа. Жоох юмтай ч байх үгүй. Нөх тийм амар яадгүй. Би гутлан дуртай, малгай дуртай. За. Аха малгайгаа их өмсдөг. Тэгээд энэ яг уу баргалч гэдэг нэг Тэгээ. Тэгээд нэг би өмсөд байдгүй заримдаа л өмсдөг. Түнс байнгын пүүцтэй л явчихдаг. Тэр гутлан дуртай. Гутал байгаа. Өмсдгөө яаж ер нь цоглуулах нүрээ таашаал юм шиг. Таашаал юм шиг байна. Тийм. Ухаад ингэдэг нөө юу ч алга гэх хямраад байдаг гэдэг чинь яг тэр шиг байхгүй юу? Тэ тэ нэг амар тийм үнтэй үнтэй мүнтэй юм байхгүй заримдаа нүрийг мэлах хэрэг гарна те хин надад ер нь энэ амьдралыг өгөх ёстой юм би өөрөө хангараар өмсөж байгаа хувцс мэн гэсэн үнцэнтэй надад толтж байгаа учраас тэрэндээ аяг байрладаг те магадгүй зарим хүмүүс гутлаа хүртэл юм дээр өрөө тавьсан гэж бодчих магадгүй нэг гутал ч гэсэн надад үнгүй ирэх байхгүй аа тэрийг би аягүй гоо цэвэрхэн өмсөх ёстой тэрийг би удаан өмсөх ёстой тэр над үнцэнтэй байх хэрэгтэй байхгүй яагаад би тэрний төлөө хэдлэж хэний ч өнгө хулгайлахгүй хэн ч худлаарахгүй зүтгэсэн учраас айгүй олон бүсгүүчүүдийн илэрхийлэл болж байгаа бүсгүүчүүдийн нэг жишээ нь чи та мөн баярлаа тийм үн одоо тэр фэйсбүүкэнд дагаж гараад оо коммент өгдөр би харсан хин наа хүмүүс яах юм яах юм те хин чиний төлөө чи эмхтэн хүн тэгэхээр зарим одоо юу гэдэг тэрийг хүлээж авах нөгөө зэрэгтэл дундаас гэр бүлдээ хашаагаад гэдэг. Наа хин яах юм чи ингээл ихтэй гэдэг. Би ингээл тэр гараач тэр хүмүүс их. Тэ? Харцуулт яваад. Цэцэг харв уу? Төө. Би яах юм бэ? Их хүмүүс зарим гэр бүлд анцаагаад тах шиг байдیں۔ Аа. Манай найз нөхдүүд тийм ингээд орчинд. Аа. Тэр би тэнд дээр ямар ч байр суурь хэлбэл ингээд буруу шаралд дугаас оч. Мэдгүй юм шиг л яах вэ? Тий. Энэ хандлага ихтэй бол бас жоо илдэг хэлмэр юм шиг санагдаад ит юм бас. Яах уу? Нөө бүх юм уус энэ орчлоорогийн бүх юм чинь мөх бус шүү дээ. Бид нар мөх бус ертөнцөд амьдарч байгаа. Тэгээд тэшэндээ аваад явах юм ганцхан л нүс сэтгэлийн бодол биднэрт өгсөн үг л юм байна л да. Тэгэхээр угаасаа л бид нар энд байгаа махан бие хүртэл орхиол явна шүү дээ. Ер нь бол яг цэц. Тэгээд явахтаа бодох тун жилт таны бие тун жилт хамгийн эцсийн бодол бол дурсамжтай байна. Тэгэхээр заавал юм болгоныг үн цэнээр эсвэл заас энэхээр харах хэрэг байхгүй. Үнэхээр энэ та чадахгүй бол хямд талах эдээд тий. Хямд талах нь олдохгүй бол бүр яад юм бэ? Цгиц цовдагаа эдээд би бинт хайртай гэд хэлээс сухшиж жаргал байхгүй шүү дээ. Тэгээ үнэхээр энэ юу гэдэг вэ? Гэтэ би нэг юм боддیں۔ Хүн нөө хүний өмнөөс амьдарч байгаа юм шиг тэрте амьдарч хэзээ ч болохгүй. Хэрвээ та түүнээс гоё үг сонсомоор байл хэрвээ та түүнээс гэдэг нэг өдөрч хараад хайрт миний чи амин гоё харагдчихжина гэж хэлмүүлмэр байх юм бол та яарлц. Хайртай хүн та.
эсвэл юу гэдгийг заавал би ээжийнхээ өмнөөс, аавынхаа өмнөөс, эх орныхоо өмнөөс энэ дэлхий дээр ирсэн юм шигээр хин нэгний өмнөөс амьдарч байгаа юм шиг бүх яллыг өөр хүн рүү түлхэж болохгүй. Хар толгоогоор л бүгдийг даваа даван тулаа гарч байгаа юм бол тэгэл тэр хартаа энэ хартаа гэд харцуулагдах нь харцгаа онол чинь байх болч байна. Тэр өөрийгөө чөлөөлөд илүү амар болчихно. Хагас хүний рүүгний хая анд минь чи хаалгын минь тогшооч. Энэ одоо та хоёрыг л унтуулах өрөөдөө. За. Та хоёр энд унтан дөрөглөх бол энэ нөгөө миний ээж өрөө. Ээж маань тустай байдаг өрхөн ангишт. Тэгээд ямар ч 7 ногтой нэг олон ирэн л дээ. Ирж очивол тэгэл байждаг. Бүгдтэйгээ очихонтойгоо. Би сая агаарчлаг монголчууд тэгээд тэрийг үзэж хагаад нэг барилгын одоо нэг эмсүүтийн нэг багш залуу эйжент хоош болгоомжлаар цаодын хөө цаодын. Аа үйлсэн тий яа. Би ингээл нурууны ус усаал хажууд ихний маань өлөмсөн арчаад л. Муу ээжигээ санаад л. Гэтэл тэр залуу ерөөсөө өрөвдөөгөө шүү дээ бид нар. Тий. Яг өөрөө ээжийг бодоод сууж байгаа байхгүй яг үнэндээ нэрээч түрүү чи нэрээ яавда. Хитнэрүү чи яавда. Гэтэл маань ч бас тэгж бодчихсан баг тий. Одоо л ээжигээ ямар ч бас нэг юу гэдэг нь нэг гараа нөө гараар атгах заяа болохоор нь. Тэгээ ойлгохгүй тий. Нэг юу гэмдэг нэг айгүй зүрхшээд болцсон. Тэр хүнээс одоо юу гэдгийг явчих үйтэй гэж айгаал тий. Ээж та манад ирэхгүй юм уу ээж гэхэл ингээл яг нь заримдаа ойлголцохгүй зөндөө л байна хүний амьдралд. Ээж их хөрч халтсаал идэв шүү дээ. Тий шүү дээ. Халтсах зодтолдохсон л юм зодтолдох ч байгаа хүний хэрэлдэн загнуул нь уурал нь гомд нь тий. Манай ээж өөр айгүй ихэн хүн. Тэгэд би ээж та ингээд айгүй хурдан төрсгээ уралчаа тэгэд айгүй нууцаар үйлдэх юм байхгүй дандаа. Танаа нууцаар үйлдэ ингээд нууж үйлдэ ингээд өөр амар олон жил нөгөө нэг захиргааны байгууллагт ажилласан болохоор тэр юм уу. Тэгэд өглөө мөглөө нэвлэрэхдээ би дандаа нөгөө хөгжим тавьчихдаг байхгүй. Гарцсан дээрээс халбаад нөгөө өрөөнөөс тэгэл нөгөө үн чинь нүйлэл кофе ууж аваад алах болно. Тэгэд аав мавдаа ч гэсэндээ ер нь аавыг бурхны орнд явахаас өмнө ч гэсэндээ ер нь дэндүү өрхөөр хатдаг юм байл хүм. Илэг бүтэн байх цагтаа дэндүү өрхөөр хатдаг. Тэгэт энэ жирийн нэг амьдрал шүү дээ ер нь бол. Дэндүү их хүсдэг. Дэндүү их хүсдэг мэт л яга бусдад өгдөг юм болоо тий. Тэгэт ээжтэй жоохон ч гэсэн одоо би хүн ухаажжээ. Тэгэт энэ амьдрал ч гэсэн үнцэнтэй хүм бол миний ээж. Ээжэд би энэ өрөөг нь тохиолж өгч байгаа төрсө өдрөө авч ихгүй энэ хоёрыг. Тэгээд гэсэн чинь ээжээ би таны өрөө гой болгоод бурхны мод авч өглөө гэдээ тэгсэн байхгүй. Тэгээд энэ нь ингээд тийм гой мод нь Английн юу гинэ гэд би бас яриа хөрөөйг л ярьж мараад бартер бартер авна шүү дээ. Бартер бартер. Хөрөнгө хямдруулж юмдруулж шүү дээ. Энд чинь хүний амьдрал юм чи. Тийм 100 сая төгрөг майг өгч чадахгүй тий. Тэгээд гэсэн чинь ээж харснаа баярлаа баярлаа миний охин. Гэтэл энэ чамд л үлдэн. Тэр хүнд ямар ч эди юмсаар сэтгэлийг нөхгөө гэдэг л шууд хэлж байгаа юм л та. Төгтөө хүмүүстэй. Ээж нэр гэдэг. Харин дундрахгүй үнэн удаагатай хүмүүс шээс нэр. Тийш тий. Стад дундрахгүй хүмүүс шүү. За, энэ гүнжи өрөө. Тий, энэ миний охны өрөө. Аа. Охны айтаа ахуулсан зураг бит хоёрын. Аа. Шаркал багаас тий, том шаркал бай. За. Тэгээ ингээл баг багаар төгчүүлж лээ. Нохон маань надаас нэг тустай унтдаг болохоор тэгээд өрөөндөө тустай унтна. Тэр болтол нөө жоохон жоохон юм аавал ингээл баг багаар. Хүний л амьдрал юм чинь нөө. Тийм. Тэгэл болч лээ. Би бол одоо байгаа юмдаа хизэж өргөе дутуу гэж боддгоо. Энэ байгаа бүхэн маань надад айгүй үн цэнтэй учраас нэг ширхэг одоо юу гэдэг шалны алч өрөөсөн ч гэсэн энэ миний юм. Амар хайртай бүх юм да. Хөөхтэй гоо нэндэн бах тий. Тийш. Амжилт танах юм. Гэвь би ч охин хоёр хүтээлтэй. Аа яа байх гэж асууж байгаа юм. Сүүлд хоёр аврагтай болчоод ер нь тэр юм чи юу лээ гэх юм. Гэтэ охин хүүхэд ээжэд ирэхэр. Аа. Ямар сэтгэл төртий. Ээж дүү. Ээж дүү охин хүүхэд ирэх. Аа. Аав дэрх арай бас өөр штэ хүүхэд. Ер нь зүгээр яхав. Өгөгдөл нь эндээ хүлээж авах нь. Тий. Ээжэд ирэх ямар байдیں۔ Ээжэд ямар сэтгэл төртий. Ямар байдیں۔ биш ямар сэтгэл төртий. Хүүхэд айгүй эмзэг юм бэлээ. Яг би өөрөө ч гэсэн охин гэдэг хэршүүд өссөн. Гэтэ одоо ингээ харахад бол миний охин ч гэсэн элег бүтэн л өсөж байгаа. 7 оноос 2-3 удаа автаа хамт байна. Бидгаар аюугаа харилцаатай гэхгүй юу? Ер нь хүмүүс юу гэдгийг ойлгохгүй аж магадгүй. Гэтэ бид нэр аюугаа бид хоёр бивнийг ойлгоод аюу хүндэтгэж харилцдаг. Тэгээд юу гэдгийг тэр хүн маань хүнтэй суух юм бол би одоо охиндоо бидгаар хоёр талаас ярьдаг байхгүй юу? Хоёр аав, хоёр ээжтэй болно гэдэг бол гайхамшиг. Тийм үсттэй. Тэгээд бид нэр тийм нэг сэтгэл зөрөх бас байгаа.
Аав нь бол охиндоо амар аим мэдээж автаа харьц харилцаа хүртэл өөрөдөг юм лээ. Ээжтэйгээ харьц охины харилцаа болохоор айгүй жоохон хатууд уу. Төс тас гэлэл чинь. Гү чи миний автаа хурмаа хий гэдэг ч юм уу. Нэг ингээд тий яг гэл ингээд орж байгаа юм чи бүрийн чи яа үгүй ээ миний охин ийм байдаг байхгүй гэл одоо дөрөв настай миний охин. Гэтэ амьдралыг айгүй сайн ойлгодог. Ээж та тэр өглөө ойлоод байсан тийм ээ. Тэрийг ингээд нөгөө нэг имээдэ хилчдэг ч юм уу авд нь очиод хилчдэг ч юм уу их асуудал байдаг. Гэхдээ охин хөхт бол нандин шүү дээ. Нандин эрдэнэ. Яг тэгвэл яг адилхан Монголын хүн амыг яг над шиг тий нэг хөхт хиний ч хамаагүй тэмрээд үлдсэн байсан ч гэсэн энэ Монголын хүн амнийгэр өсөх байхгүй юу. Тэгэхээр хүний аим гэдэг чинь өөр ямар чухал зүйл юм бэ тий. Бидний одоо ингээд хүн амын бодлогын хувьд бид хитрхий цөхөл байгаа юм бидний амиг гам шиг юм шиг над санагддаг. Яа тий хүүхэд боломж ёол гаргал та. Хүүхд өөр юм ач ирээд ирдэг гэж яг үнэн юм билээ. Мөн тийм тийм. Тийм. Тэгвэл одоо шууд гаргаал дөрөвхтэй л олмоор байна. Болч игэл тэгчмээр агаад гэдэг шүү. За хаал ээх үед үү. За тэгвэл төр завсарлая те. За тийм. За. За. Чамтай удахгүй халдзагнаа за. Ухтаад ахын байхгүй. Чиний хідүүрнөөс хаа олддیں۔ Хөөх юм яасан. Дараагийн дугаар танаад танаад ерөөсөө танаад Ямаа чиглээд байгаа юм уу? Битээр найзлах гал байгаа юм. Аавар найзлах гал, яг аргадах гал. Би чамд гоё сүүний савац авсан. Сүү. Чи гоё. За би чамд маань сүүний сав. Сүүний савын дотор гоё нэрс байгаа заа юм. Би яа. Юу юм хваа юм уу? Чи юу гэдэг вэ? Окуу. Окуу муу. За өөрөө. Чи надад өг чоколад чи хаана гоё? За, нэг өгч гээ да. Хаан хөтч. Би одоо ялхад талтай ирээд суучааг байгаа да. Энд дэвэн штэ, энд дэвэн. Чи надад нэрээ хэлэг болохоор би чам нэрээ чинь дуудаж чадахгүй шээ. Чамаа хэн гэдэг юм? Аа. Нэрээ чигтээ намайг алтан төрөө гэдэг юм. Чамаа хэн гэдэг юм? Аюу юу гэдэг юм аа? Аа, тийм биш тий. Ямар гоё нэстэ. За, мачи энэ жуусыг уугаарай заа юу. Тэгээд чи тэр яа дим юм? Яа дим. Оо чиний бодолгын тэр чи хэн байгаа юм бэ? Хэн билээ? Айса Ана. Аа? Айса Ана. За за за. Чи наад хоёроосоо хөөх юм гүнж байх юм. За би надад хөөх юм уу? За баярлалаа. Гой юм. Чи ихтэй хамаагүй гэж болохгүй шүдэн өгдөн штэ. Идэхгүй гэсэн маягтай хэлэхгүй л байна да чи. Аа хоёрыг л идсэн юм уу? Бусдын тэнд авч тавьсан юм уу? Аа. За, эсвэл мондог ба штэ, сайн байна. За, энэ жуус 100% жуус шүү, за. Охиндоо найруулж өгөөрэй. Ханс нэрснийх байна. За, баярлалаа. Их орны ирүүл үсийг ийднэс гэж чах. Тий. За, за. За ахаал дээрээ бодаа. Ямар ч юм бодаа нөө цатахгүй юм агдгүй гэж бодоод бодаа билдсэн. Маш ирүүл хол юм. Нэг тийм амар ирүүл ч юм байхгүй л тий. Гэтэл яах вэ? Заримдаа зүгээр шүү дээ. Салаад бол ирүүлж болно. Тэгээ бодаа байна, хойлонд нь. Охтууд яасан юм? Охтууд хол идчихсэн. Хол идчихсэн. Тий. Гэтэл ер нь оройлоо бол тэгээ ээж болцоо одоо бас энд байх уу? Тий, ээж ер нь 90 тэгэл 90 очон. Ерхийдээ тэгэл байна. Ерхийдээ байна. Тий. Ээж бас охныг харна. Харна, туслана. Аав нь туслана. Тэг харна. Тэгэл ерхийдээ тэгэл арай олон гэхдээ хэвэл хаал идэгдэн хүүхдээ цэцэрлэгээс авахар ерхэд заалгаал хийж өгөх болохгүй шүү.
Би ч хаал үйдсэн хэвээ одоо иди да. Хай хурга. Хай хурга. Жинэс амтын жоохон шалгана. Гоё юм тий? Гоё. Чи гоё. Хүмүүс л болж байгаа шүү. Аа, цэцгээ бол өөрөө л ерөөс ногоо идэл байж байгаа л гэж бодож байгаа шүү. Тий. Тэгвэл эрүүл хоол идэх нь дэглэм байрам турн гэдэг өөр ойлголт юм шүү. Тий. Аа. Хоолндоо бол тэрийг бол танаас бол асуухгүй байж болохгүй юм шүү. Тэгэхгүй бол тэгээд артам асуугаад байна мэдээ. Артам шээ. Хүүхнүүдийг юу гэсэн артам гэж хэлж ирсэн юм. Мидэр нэг жоод бодоо сайхан ирчүүд байгаа энэ ирчүүдэд зориулсан сайхан хоол байна. Гэхдээ хоолны тухай асуухгүй өнгөрч үрсэн болохгүй. Эмэгтэй хүн болгоны хүсэлт турх хүсэл байгаа. Сэтгэл турх хүсэл байгаа. Тэгээд одоо ч надад ч гэсэн байна. Жишээ нь надад ч гэсэн байна шүү. Би өөрөө бас муугийн жишээ байна. Буруу хоолтой байна. Шүний нэг цагт хөлөн бөгөөд жаага шууд махуураад идчихэж байна шүү. Аха. Гэнт усан бүтэ. Гэхдээ стресстэй. Аа. Аа, нэг ч бараач та тархална да. Яг үнэн. Юу ч стресстэйгүй дээд байхгүй. Зарим хүмүүс харахаар стресстэй л идэт дээ. Тий. За, өнөөдөр дээр л тэгэл боллоо. Гэдэг нь маргааш судлаа гэдэг. Тий. Стресстэй л болохгүй шүү. Тий. Стресстэй өөрөө өвчний, тархалтын бүх юм эхлэж байгаа. Хүсэр юм шүү. Аа. Ер нь бол тэгэд идэж байгаа юм аа өөрөө сонгоод идсэн байхад стресстэй л байвал би организм чинь ч гэсэн шингэхгүй тий. Тэгэл аюу хэцүү тэгэл өөрөө ингээд маял хийцэн юм шиг хэдрээд идэм сэтгэл хөдлөлд ордог ч юм уу тиймэрхүү хаад. Гэтэ эрүүл хааллаач ч юм уу гэртэ хаал хийгээд идэх аль ч стрэнд идсэнээс эрүүл яах шүү дүр нь бол. Ядчих л юу идчих байгаа мэдэн. Тэгээд турна гэдгийг ойлголт бол зүгээр юу гэдэг нь эрүүл хаална гэдэг ойлголт бол үлсгийн нэрх шахгүй. Байгальт гэсэн. Аа бүр ингээд жингээ хайж байгаа хүн тэр тусмаа бүр ингээд жин хайхыг хүсэж байгаа хүн бол хоолоо арай олон баг баг болох хэрэгтэй. Хэд удаа явсны оронд олон удаа идсэн илүү бие нэрхтэй дөх. Зүгэл идэв юм байна гэхэд. Тэгэл ингээл жингээ бариад л олон жил явж байгаа юм байна. Сайхан л өштэй. Агай байна уу? Тий. Тэгээ гизээ чадцсан байгаа шүү дээ ер нь. Камераар уу. Яна бити ухаалтаараа ямар ч юм нөгөө нэг ханий найгуу хөөрхөн цатгана. Үүрэг даалгавар авсан хүмүүс гадаг байдаг шүү. 10 бодож идсэн юм шүү. Тэр хүмүүс очихоор ерөөсөө зөв ногоо л идэнэ. Хөөрхөн юм бэ. Тэгж бодож шүү хүмүүс. Ахаа тэгэн л тээ. Хаа их их ойлголт дийлэн ойлголт хүмүүсийн ойлголт яг тийм л гэдэг юм шиг. Гэтэл би ч юм бол юу хэснээд иддэг, хинээс шамаарлаг өөр иддэг. Сайхан өхрийн өөхтэй хайрлах шанаал идэх нь өвчөө толгоо ширүүл бол юу. Ер нь идэж болох бүхэл юм идчихдээ шүү дээ. Тэгээд айгүй нэг тийм хязгаарлалт байхгүй. Хизээ идэхүү гэдэг айгүй сайн мэддэг байх хэрэгтэй. Үлсний оронд алдсан айдсан дээр би организм чинь заавал авах хэрэгтэй юм авч явахгүй бол бас болохгүй учраас идэл ах хэрэгтэй. Идэж ивэл хэцүү шүү дээ. Тийм байх тий. Тий. За, сайн хооллоо. Бон аппетит өө. Гой ясан шьд. Яраг хийсэн гэдэг гээд. Хөөе ян зэн юмсан. Сайхан бол байна. Баярлаа. Дуустал нэгтэнд баярлаа. Дуустал нэгтлээ. Охин дуртай унтдаг гэж заримдаа ингэ тэрвэрлээ, тасгэрлээ унтна нэстэй юм. Унтна. Ажил дэйждэг унтчих л таа гэв. Одоо нөгөө хаада болохоор яг ингээд имэтэн унт тулж агаад аваачаад өглөө нь ганцаар ингэ сэрэдэг юм юм тасал болгож байгаа. Тэг ерхийдээ бол нөгөө дийлэнх хувьд тань яг надтай тэрвэрлээ унтна. Тэгэд хөрхөш бам байлгал хөөхтэй тэрвэрлээ нэг сайхан унтчих чинь. Нөгөө хүн ганцаараа байна гэдэг ер нь хэр юм бэ? Ер нь амьдралынгаа ганцаараа ингэж байлгах, авч явах. Яг нэг юм дээр үлдэх юм ямар юм бэ? Лэр хөнгөгөө яах вэ нуул гэж асуух гэдэг юм. Тийм. Яг аа нөхөн хүнээр угаас дутгал юм л. Ир хүний орн зай, тэр хүн муу ч вэ, сайн ч вэ, ямар ч байсан гэсэн ир хүн л ир хүн байдаг. Ямар ч үе дээр. Аа тэгэлээд бид нараас гарахгүй сэтгэлийн тэгээг тэр хүн гаргана. Эсвэл бидний хийж чадахгүй, эсвэл дааж чадахгүй ч юм уу. Бүр одоо болио гэхэд ядчих л нөгөө нэг хүнээс айхгүй байх байдлыг ирэх юм бүрдүүлдэг юм шиг лээ. Аюу их юм бол ундаатай юм шүү дээ л ирэх юм удаж. Тэгээ заримдаа бол зөвхөн миний хүргээ авах бол аюу сайн. Яг ингээд аавын минь орноо болч тээ ах маань байж байгаа. Тэгэд нуруу маань бас төрсж байгаа төршлсөж байгаа. Хамгийн сайн хүн бол миний хүргээ ах. Хүргээ ах та маш их ойлж авдаг. Тэгээд мэдээж ирэх хүмүүс амьдрал бол тоонгүй гэр шүү дээ. Тэгээд таануугэр гэдэг сөүл хөрчин бид нар
ямар онхоо зархаа юунд амьдрах уу те. Тэгэл тутдаг заримдаа. Я болох үсттэй яваа надаа. Ярил бас үгэлт юм шүү. Би ч бас тэнийг байж. Гэж бодохгүй байт юм. Би тухай үедээ хэрэлж байхдаа би чадна гэж бодсон юм. Эргээд тэгж бас эргээд харахаа эргээд харахаар бас тэнийг байж дээ. Тэрийг бас ойлгох хэрэгтэй байж дээ. Гэж ер нь бодох юм уу ер нь. Одоо ингэ харж байхад бол амьдрал төгсөн, бүх баялаг, амьдрал төгсөн, бүх хайр амьдрал энэ амьдралын утга учир өгсөн юм бол төнгөөр төсөлшгүй. Хайр нас минь өхөн гарсан. Тэгээ одоо хэдийгээр хамт байхгүй байгаа ч гэсэн яг намайг зөвлөж ясан хүн байсан юм байна гэдэг аявуух ойлгодог. Тэгээд охины маань аа одоо аяваасаа хамжилтаа явж гин, ажилласаа хайж гин болж гин. Хэзээ ч намайг муухай явуулахыг хүсэхгүй хүн. Би ч гэсэн түүнийг ямар нэгэн байдлаар амьдралдаа алдаа хийх юм бол би тэрний яагаад чи ингэж байгаа юм бэ? Балуу босооч чи миний охины аав штэ гэж хэлэх тийм сэтгэл зүрэх надаас гарна. Бид хоёр бие биенээ гараач чадах үст тийм аяваасаа хайлтаа тавьдаг. Тэгэд ер нь өнгөрсөн амьдралыг ингээ харахад түн болгоо алдаа өнөөг дэнслэлч хорог тас хөдөлгөж байгаа юм чинь. Аяг суралцж байна. Ир хүн гэдэг яг ямар байх хэвтэй хэд их бардамнал юунд хүрэгдэг юм те. Эсвэл ир хүний ноён нурууг чи яаж төсөх хэвтэй, ир хүний зангаргын чи хаан төвчих хэвтэй байсан гэдэг ч юм уу. Аяг юм ойлгосон. Тэг одоо гэхдээ би яг одоогийн байга амьдралдаа хязгаар харамсдаггүй. Охины хаан автчихсан хязгаар харамсж байгаагүй. Тэг тэр хүн бол маш сайн хүн. Ямар ч хүнээр охины хааг муу хэлүүлэхгүй хамгаална. Бид хоёр бол хайр дурлалаар охинтойгоо болсон. Ямар ч үед баг насны те 6 жил найзлж байгаа хөлтөө болсон шүү дээ бид хоёр ч юм. Хамт амьдраад юм юм утсан. Тэгээд одоо бол харамсгүй би биний хаан сонголтыг хүндэтгэх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар би биний сорон зайгаа тусгаарлах хэрэгтэй бол тэр хүн тэр сонголтыг өгөх хэрэгтэй. Тэр сонголт нь магадгүй эргээд бидэнд ч юм уу эсвэл надад ч юм уу илүүх боломжийг олох хат ч юм уу илүү хөдөлмөрлөх ч юм уу эсвэл юу гэдэг хин нэгний мөрийг төрчдөөд ингээд зүгээр хөвтөх биш илүү их амьдралын баялаг зүйлүүдийг ухааруулах боломж ч байсан гэж болно шүү. Тэ. Амьдсаа шүү. Сайхан шүү дээ. Би биний олон нэгдэг чинь бүр сайхан шүү. Одоо ер нь өдөр бол гэхдээ авта 7 хоногт ингээд уулздаг ч гэсэн өдөр тутам хоёрлөө шүү дээ. Бидтэйгээ бай, тий. Охиндээ зүр хамгийн гол яг юу ингээд ойлгуулад ингээд тий. Энэ нэг насан туршдаа арилшгүй нэг тийм цан цанаар болоод ингээд явчаасаа гэж бодож ин ерэн. Үнэн байх л амарч бол. Нэгт үнэн хэзээ ч худлаа байх ёсгүй тий. Юу гэдэг нь одоо би охиныхаа бас ингээд араш ингээд л судлаа, psychology судлаа, сэтгэл зүй судлаа нэлээд олон жиглэж. Тэгээ яаж охиндоо харцгаагүй гэдэг хүртэл нэг анхны үхт учраас ойлгохгүй ч юм уу. Тэгээ буруугаа хүлээх чадварыг, баярлаа гэж хэлдэг чадварыг, уучлаарай гэдэг чадварыг, тэгээ гэмшлийг бас хайртай шүү гэдэг үг хүртэл аюу сайн ялж чаддаг хүмүүс нэг одоо. Тэгээд энэ нь юу гэсэн үг юм бэ гэхээр дандаа л үнэн л байхыг хэлж байгаа. Үнэн. Дандаа үнэн байх хэрэгтэй. Би алдааг нь юу гэдгийг нэг аяа хүүхэд маань аяа хагалцсан байхад би өө миний охин аяга яаж байгаа юм бэ ингэчлээ за яах вэ гэж нэг чи өөрөгөөж яваад үйл төхөхгүй ганцаараа үйлнэ. Эхлээд би арга төс миний охин битгий үйл ээж нэг чи ахаад нэг аяа авчих гэж боломжийг олгодог байсан бол одоо хүүхдтэйгээ яаж харьцах вэ гэсэн чинь тэр хүүхдийг аяг хагалсан аягнд хурж болохгүй гэдгийг мэддэг тэр ухамсарыг суулгахын тулд та хүүхдийг ойлгохд нь өөрөвдөх яаснуу гэж байгаа байхгүй. Тэгээд ингээ ганцаараа үйлээд бодож хагаад гүйж ирээд ээж намайг уучлаарай миний бүх гэж хэлдэг. Юу юм бэ? Энжил юм. Энжил юм биш үү наа чинь. Оо тэгтэн зүүц юм байна штэ. Хойлонгийн ярьж ирсэн чинь нөгөө энжил гараад ирсэн. Тийм байна. За за цаг оруулсан байна. Та нарын самрах байх. Маргааш ямар ажилтай байна? Оо би таарч энэ тэгэл өглөө нэг 9 мөсөн үед босон. Заримдаа 7-агийн үед тасн. Тэгэл ерхийдээ одоо яг унтмгай байлаа. Төрөлдөө л унтвал 12 хүртэл унтчих чаддаг. Тэгээс гэл цэцэрлэг орох юм болох уу? За, унтцгаая гэвэл орын цэцэрлэг. Опс. За, уран дарж юм шиг аваа. Би ч орон мөр өнгөний төрийн бодон дээр л унтчих юу? Тэгин тэгин. Тэх үү? Тэг. Ээжийн орон мөрөн дээр өрөөнд унтах ерөөсөө унтмаар байна. За бүгдээрээ
Бэлгэ цэцэг гих энэ бүсгүйгийн гэрээг зорж ирсэн. Гэр бүлийн талаар өөрийнх нь ярьсан талаар та бүхэн өөртөө сонссон баг. Энэ гэрт 3 цэцэг байдаг. Цэцгийн ээж, цэцгийн хэрэг бас цэцэг, хоёр өртөн цэцэг. Тэгээ цэцгээ гих энэ бүсгүй энэ 3 цэцэг энэ гэрт амьдардаг. Цэцгээ гих энэ бүсгүйгийн энэ сахиусан тэнгэрийн далавч нь жигүүр нь улам мөндөрт дүүлэн эсэх бол тухай. Тэгээд Монголын бас эмгтээчүүдийн Монголын нэг ч гэсэн эмгтээгийн дал жигүүр нь бас битиг юмдээсэ гэж бас үсэж байна. Тэгээд одоо айл хэсгээр Йолко засцсан. Тэгээд Литл Трис гээд энэ үнэртүүлэгч, гэрийн үнэртүүлэгч байна. Гацуурных нь. Тэгээд энийг ямар ч гэсэн бүгдээр хэвчээ яг ой модондоо гацуур өмсдөх бах. Аа яг тийм биш үү зэрлэггүй юугаа өмсөж чинь. Тэгээд хамгийн хөөрхөн тэг хэцүү одоо 5000 тавивал багыг тавилаа гэн 20000-ыг тавилаар юу өнгөрөө ингэ нэг хэцүү. Гэхдээ яг үндэ байгаа 20000 л команд байсан 20000 ингээд за доох нь энэ тавд ингээд тавьчих. Тэгээд одоо ингээд унтаж амрая. Дахин хэлэхэд Монголын нэг ч эмхтэйгэн дайлжгүй бүгэнтээсээ улам мөдөө тэмүүлж, улам дэшээ тэмүүлж өөрөөх хүссэн өндөртүүлнэ эсвэл болтугай. Монголын эмхтэйчүүд үнэхээр хайр татам хөдөлмөрч гайхамшигтай гэнийг илэрхийлнэ. Цэцгээ гэх юм усгүй байна. Одоо ингээд унтаж амрая да. Сайхан байна. За одоо ихтэй сүлийн богц шүү. Сүлийн богц. Шамаг нөгөө дахиад өгөөд шинэ жилээр авч болох байх юм. Ингээ бэлгнүүдтэйгээр орж ирж дахиад. Шууд өвлийн өвгөн үү? Тийм. Өвлийн өвгөн цагийн 150. Хоногийн 300. Цасаа өхөнтэйгээ 3 цаг. За тэр тогтоом яа. Ямар их тогт юм бэ? Сайн байна. Гэхдээ харин жоохон энэ гэрт дуучмаг ахаар нь сэрж шүү. За тогтох нь байна. Тогтох цайна байна. Ойон гоё юм. Монгол юм тий. Энэ яг сайхан нүдэх уурвын юм. Баггүй. Энийг сайхан нүдэд уурна шүү дээ бас. Дээр нь нүдэх цааш тий. Тий одоо их орны хөрсөнд ургасан. Манай хөш аав яуур байгаа. Бага юм. Тий. Энд одоо басна. Алах малтай. Тий худлаа л ахтаа. Худлаа л ахтаа. Ямар сайхан тавьчих ямар гоё юм. За энэ будаа бай. Төө за. Сүг будаа. Ямар ч гоё их юм л тийм дээ. Тэр ариун байхын өрөөл. Цагаа жанадлаад таарсан. Будаагаа уржүүлээд лээ. Динас цай. За ингээ бас богцтой зүг. Богцтой зүг. Ямар гоё юм бэ? Богцтой зүг. Богцтой зүг. Би баралч энэ 6 өнгөрөөд ийм нэг нар мандсан байгаа босдох юм чаа. Айгүй одоо 6 цаг магтаа таа. Сэрч юм шиг. Та өнгөрч яхад хав харанхуу марах гоё юм шүү дээ. Сонирм байна. Таарыг гаргачаа буцаад унтчих үү. Гүйдгээ ажилгүй бол унтчих. Тэр энэ нэмэгтэй хүн сайн унтах хэрэгтэй юм шүү те ер нь. Тэр аюу чухал юм шүү. Чухал. Ер нь нэмэгтэй хэрэгтэй үл багтал та юм те. Тийм. Гүй ерөөсөө хамрах л чухал юм шиг байна те. Тэр өмнө нь ч арьс машин дээр анхаардаг болохоор ер нь самдах хэрэгтэй юм шиг үлээч тийм. Унтчихээч хүн арьс машин амардаг байх тийм үү? Тэгин л дээ яач удсан. Тэгээд ямар ч гэсэн өдөрт бол 70 орчим цаг унтахгүй л бол тэгэл хэцүү шүү дээ. Тэгээд манай агарын бохирдлыг ажиж хахад эмгтээчүүдийн арьс нь амар нөлөөтэй. За, өнөөдөр ажлын ямар төлөвлөгөө байна? Өнөөдөр 5 өдөр өчтөр би албаа шахуу сайхан алгаалахаа машин гатг болохоор өлтөрнөд барьж шүү дээ. Тэгээд хаа ажлаа яваа алхаад амжилт. Өнөөдөр бол онц дүмцийн хаалт гэдэг орой байгаа. Тэгээд өг өдөр очиод нэг пермеркний шинжилгээний нөх пермеркний палажны яваа окей. Тэгээд хажуугаар нь офсер 2 офс байгаа. 2 офсер орно. Тэгээд
Тэгээд нэг хоёр орчим хүнтэй уулзсан. Тэгэл ер нь зүгээр дээ. Одоо 2019 оны төлөвлөгөө юу вэ? 2019 онд төрөө хоёлаа нэг таарвал би тэр ярьжсэн бүтээсэн шүү дээ гэгээд. Аа. Хэлэх одоо төлөвлөгөө юу вэ? Ам асуух нь шүү надаас. Тэхэн үү? Яр гоё юм бэ. 2019 онд одоо би нэг офис нээж байгаа. PR consultancy буюу олон нийтэд харилцах одоо компани. Одоо олон нийтэд харилцах компани офсаа яг үргэлжлүүлээд яг компани маягаар нь гараад явж байна. Тэгээд доороо одоо нэг миний яг доор нэг 11 орчим хүн байна. Ажилтан. Тэгээд одоо ямар ч байсан 3-ыг авсан байгаа ажилтанаараа. Тэгээд PR офсаа PR consultancy esoteric гэдэг компани. Тэрний мань үйл ажиллагаа аягүй сайн жигтэрсэн байх бах. Нэгт хоёрт нийгэмд угаасаа дуу хоолой хүрэхийг аюух зорддог зүйл бол хүчрхийл. Хүчрхийл дээр ямар нэгэн байдлаар эрхчлөлөд ч гэсэн хүмүүс хүлээстэй ханддаг. Ахаад хүчрхийлэгч биштэй аюух бархалтайгаар бусдын өмнө зогсдог. Тийм сайхан нэгэн байгаасаа гэж үзэж байна. Америкт үсүү яриач. Америкт уу? Зөөс нөө. Юу нэг бас тасан. А тэгэл англид ажиллаад Америк руу явсан бэ? Тэгэл хөр хэмтэн чи яах вэ? Эхний ээлж нь хэл усан муу болохоор тэгэл ээж аваараа тийжэлгээл бүх юм аав. Тэгэл яванда хэл ус ажраал супермаркетэд кашраар ажиллаал. Тэгэл тако хийж хүртэл үзчихлээсэн. Тэгэл 6 долларын кофе авч явах бол надад өгдгийм хөдөлмөрийнхөө мөнгөөр авч явах амар гоё гэдэг юм баггүй. Буфен дээр бол яг л бустай байтнад чиг. Тэгэл монгол хүмүүс чинь ихтэй аягүй мундагш хаач байсан аимсны ханцаар хавд нөхөд өмс чинь хаач хүнээс аяг хоолгүй жидг хөдөлмөрөөр олоод идэх. Бүр болохгүй шалын нугааж аа учраа алчдаг юмсгүй хилмэдэхгүйсэн ч гэсэндээ. Америкт аюу гой төрсөмжтэй жилүүд өнгөрсөн. Найс нар манай одоо бүгд аюу мундаг явж юм. Тэгэл хичээд шүү дээ. Аав ээж хаалсан мөнгөөр сурсан учраас түнс сэтгэлээр сараагүй. Тэгэл одоо бодохны одоо ингээ өрөө хөлттэй олчаал одоо чи бид нарт тэгээ чи 3 хөлттэй байна. Би 1 хөлттэй. Эхнээсээ сургуульд ороод ирж байгаа. Тэгэл одоо сургууль нь яах вүлээ? Яах вүлээ? Хадгаламж нь юу вүлээ? Би эргээд ингээд нөө буцах зам юу яах вэ? Гаргалгаа юу яах вэ гэдэг юм уу? Завинч хэлдэг юм ээ. Тэгээд аавч хоёрын тэр их хөдөлмөрсөн, тухайн ханшаар хөдөлмөрчсэн тэр их мөнгөийг дэмий өрн таран хийсэн хүн байхсгүй л гэж боддог. Хадгаламжинд юу вэ гэсэн чинь нүр сэтгэлээ. Ястаа сэтгэл рүү нугаад байдаа. Уул нэг 20-30 төгрөг хийчмээр л байдаг шүү дээ, тий. Тий. Хэмээ чинь. Заримдаа чадахгүй ч юм, чадах ч юм. Бүр болохгүй л хадгалсан мөнгөнөөс аваад өргөх ч үе бид нарт тий. 5-600 мянган байвал тэрийг цаа дараа нэг жаал нүдэ анил яалтныхаа мөнгөнөөс хүртэл үржижсэн үе байж шүү дээ. Хүмүүс мөнгө тавьсан гэж хараад. Тий. Өнөөдөр энэ дээр яалтны дээр мөнгө тавьсан. Харин тий. Ахны. Харин тийм ямар гоё юм бэ. Харин гоё юм л та. Ирт ирлээ л дээ тий яалтны. Тий, дүнгүж өчтөр ингэ зассан байхгүй юу? Ото урж өчтөр зассан. Тий. Тэгээд ээж маань болохоор угаасаа гэрт эриг байсан. Тэгээд манай алтан дөрөв хамгийн их мань баялаг. Баяртай. Хүүхдлэнд гоё шүү дээ. Тэг чи. Мөнгөл энэ юм сэнийг одоохон тэр мэддэг байгаа шүү дээ. 20 мянган авахыг. Тэг чи. Зүгээр л энэ байгаа нь л гоё хүүхдэд тийм. Бэлэг авч өгнө гэж бодлоо та. Энэ сант авахгүй. Тийм, тийм. Bon appétito. Өглөөний хоолн дээр юу идэх ёстой вэ гэдэг яг ядаргаатай. Хоцгаалагаа хүн юм уу? Эсвэл зөвлөгөө авах гээд байгаа юм уу? Таны харуул ер нь юу ч хамаагүй дээр яваад байх хэрэгтэй юм байна шүү дээ. Хөнгөн. Тэгээд доор орхон. Мэдээлэх хэрэгтэй байна шүү дээ. Ер нь бол. Эрүүл хааллыг гэвэл гурал бодаа төмсгий. 3 цагаас хаша битгий. Ахаа сүсэн бүтээгт хүний ер нь бол маш бага хэрэгэл хэрэгтэй. 30 гаруй насны хүмүүс бол. Аа тэгээд дээрэс нь өглөөний хоолн дээр заавал цус одоо ялгараад аюу сайхан болчихсан байдаг учраас сайн чанарын өгт ус буюу самрыг ч юм уу тий. Угол ин авокадо угол ин өндөг ч юм уу те эдрийг цаавал хийж ах хэрэгтэй. Тэгээс л өндөрт хүмүүсний бүтээгт хүм бас хатаад яг аюусаа хамбалцаа амарсан байх үед ороход зүгээр авиас хэвэг. Тэгээ өглөө бол ерөөсө хаалыг алгасч болохгүй. Бүр яараа дамжихгүй байвал ядаж 3 шиг самарч болохгүй гэж гарах хэрэгтэй. Өглөө хатаадтай явж болохгүй. Тэгэхээр нүдсний чулууж болт те. Нүдсний цөрөлт гэл ингээл амар эдэр залуу насны дэр нүдснээс хацсан өндөр хүмүүс байна. Аваа ячхаар амьдраад идэм байнг гэд болоод байх юм шиг бодоод идэг гэтэл аюу хэцүүлтэй ирүүлэн цана. Ачаа хонсон цаг хайлаад идэж гарч болохгүй юм тий. Хонсон хоолыг халахад хоноод одоо чинь бид лефт овоорс гэж ярьдаг тий. Хэд ч болно. Гэхдээ шууд хөлдөгч хэрэгтэй. Хануулгатай.
Тийм энд өрөөний температурт ч юм уу эсвэл хөргөчний нөгөө нэг нэмэх 6-аас 8 штэ хөргөчний дээд талын ясалгаа чинь. Тэнд тоноохгүйгээр хөлдөгч энэ хануулаад маргааш өглөөний тийм бол ямар нэгэн одоо микроэлементүүд үсэхгүй. Өөрийн хүсээ хэрэгтэй цавин гоо гэж болох юм байна. Цавин гоо. Хэлхэн энэ өөр уртуул хайх байх ёстой штэ ер нь тий. Тийм штэ. Гол нь өсч болохгүй. Хаасан ажилт гомж цавин гоо ажилт гайдэл гарна штэ. Аа. Тий. Тэр фейсбүүкээс нь авчихсан нэг хоорон тарчсан. Тэр фитнес төвдэр амар чанга багш байдаг гэдэг нь үү? Би юу? Тийм. Яг тоойл та ялж ахын шантарч байгаа хүмүүний аа. Валиоч чи олон өвчтэй бай тэр гээд бүр амар байдаг гэдсэн тэр үнэн үү? Би юу? Ер нь жоохон чангадуу. Гэтэ нөгөө нэг эхэндээ нөгөө нэг уучраа алахгүй те. Crossfit-ийн хан лайсенсыг авч очроо болохгүй амар хэцүүсэн. Тэгээд дараа нь нэг psychology яагаад бол намайг зорч идчихэж байгаа айгүй олон хүн байсан болохоор тэр хүмүүстэй харилцааны тэг хувьд тэр хүмүүсийг ойлгохын хувьд ар гэрт нь ямар байдлаас бол тархалсан юм тий. Эсвэл энэ гармоны өөрчлөлтөнд орсон юм уу? Эсвэл энэ бүхний харт авторттай байсан юм? Эсвэл энэ зүрхээ солилцсон хүн байсан юм? Эсвэл энэ тал харцсан хүн юм уу? Аа бүр үгүй мэг хэд энэ хүүхэд жоохон бахтай ямар ч юм тий. Олдно сахарын шинжтэй 13 настай хүүхэд юм уу? Тэгээд хүний бие организм судлаад явж байхдаа сэтгэхүй заавлуулах хэрэгтэй юм. Хүнтэй ажиллахдаа тэгээ psychology буюу сэтгэл зүй судлаад тэгээ угаасаа аанда ингээд нэг ажиглаад эхэлчихдэг юм байлээ. Одоо бид нэг body language гэж ярьдаг шүү дээ. Тэр бол нүд те яг нэг цагдаагийн шинжээчнэр ажилладаг шиг эсвэл уст төрчийн хэлхээд байгаа үйлдэлүүдийг хараад уншдаг шиг ч юм уу те. Тэгээ хараад тийм юмнууд судлаад ирэхээрээ хинтэй нь яаж хин загнахаар урам авдаг хүн байна. Эсвэл магтахаар урам авдаг хүн байна. Эсвэл огт тэрийг байхгүй байгаа юм шиг харсахаар урам авдаг үү тийм илүү хчээдэг. Над таалагдхын тулд анхаарал төртийн тулд янз бүрийн хүмүүс байдаг. Янз бүрийн арш, янз бүрийн бэкграунд буюу артлын амьдралаас ирсэн хүмүүс байдаг учраас тэр болгоомтой нь яг өөрийнх нь юу гэдэг нөгөө нэг супорт болоод би хүч болоод сэхийн хүч болоод ороход тэрийг заа судлахаар харахгүй юм лээ. Тэгээ зарим хүндээ хатуу байна. Хатуудаа хатуу зөвлөндөө зөвлөн. Ер нь аль хэдийн манай шавнер дандаа ингээл 50 60 настай хүмүүс. Таа гэж тахаар хинтэй аюу хэцүү надаа. Тэгээ боддогсэн нэг сүүл рүүгээ тэгээ таа гэдэгт нь ингээл нөө хүлэн ширгэдэл киноны нээлт Mongolian connection дээр ингээл надаас их чихтэй миний эцэг хүмүүс миний те одоо их чих хүмүүс ингээл гүүж ирэл цэцэг өгдөг. Тэгээд ингээд амьдралын минь өөрчлөлтөнд баярлаа гэж ингэж хэлдэг хүмүүс зөндөө байна. Найзад толцсон баралж. Хүн тэгээд жаах юм дур надад тий. За цаагаа чулмаар дүү доо. Танайте Джимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ. Оо хүрэтрө. Хайра, танаа цаг уу да. Юугдээ? Гэртээ ирэж юу яриад ирэ чи? Миний часан цаг хилээд байгаа мó. Дэлгүүрт танаа гэдэг юм шин цаг ирчих. Оо. Одоо манай гэрийн цай танаа цаг болсон. Цайны их хөрөн Шри-Ланкас ирсэн жинхэнэ байгалийн гаралтай цай. Манай гэрийн цай танаа цай. Yeste is the best cappuccino. За, хоносон баярлаа. Баярлаа, үлсэн ирсэн баярлаа. Тэгээ, ирсэн зочин буцдаг, орсон бороо арилдаг, хэсэн юм дуусдаг. Хис ажил нэгтэй хизээс тус буур үйлс болтугай. Хизээс талж өгөрнө, гэмтэх усгүй. Улам мэдрэгт үйл хийх болтугай. Баярлаа. Тэгээ, тэгэд оюутны миний өнөөс өнсөрэ, нисэрэ. Одоо яаж гин харуулаар гэж хэлэх гэж байна. Хөөх баярлаа. Тэр нэг айгуу жоох штэ, хөөх баярлал хамгийн гоё те. Гараад ирсэн яа. Ой. Харснуу чи ялко. За за. За, баярлаа. Иргэд уулзах ёроо талбай. Оносон дөрлөө. За бай. Баяртай. Атаас айгаа уулзахдаа сайн нэрвэлэх юм болоо гэсэн. За. Ингээ гараад очно. За бай. За шүү дээ. Ой, шүү дээ. Хадон мэд бидэн дээ. Байч тоо.